Тэгээд бас та нарт ширэн дэлгүүднээр энэ мангас гэдэг энэ соус гарсан маань энийг нэрээ бас буузтай болж идэж үзье, тийм ээ. Мм. Аа. Аа. Нэлээн халуун ногоотой хүн иддэг хүн бол гал асч байна үнэхээр. Үнэхээр гал асч шүү. Үнэхээр кайфтай байна. Орохгүй мангас соус юм даа. Мм. Мм. Та бүхэн энэ махан дуртай мангас соусыг ер нь ингээд ямар ч төрлийн хоолнд холиод идээд үзээрэй. Аягүй гоё юм байна. Мм. Тэгээд ер нь одоо гэдэс одоо цувдаа маань одоо ерөөсөө хэлэн дахин боловсруулаад идэхэд бэлэн болгоцсон зах дээр 30-аас 35 мянган хооронд зарагдаж идэв. Ингээд та бүхэн 500-ынхаа гэртээ үр хүүхдүүдтэй нэг өдөр гэдэсээр бууз хийж идээд бүх төрлийн заавал бууз ихэхгүйгээр ер нь бүх төрлийн хоол хийж идэж үзээрэй. Аягүй гоё юм байна. Мм. Би ер нь жоохон ярихаас илүү юу яагаад идэх нь арай илүү кайфтай байна. Мангас соус. Гайгүй шүү. Таалагдж байна надаа. Мм. За, миний энэ уугаад байгаа энэ Орос самогон ер нь оройдоо нэг татвад бол ер нь илүүдэхгүй дээ.